Улаанбаатарын намын бүлгийн хурал дээр дөрвөн сайдаа огцруулна гэж ярьсан гэх мэдээлэл бий. За сангийн сайд Чойжлсүрэн, боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд Батсүр, эрүүл мэндийн сайд Цогццэг, зам тээврийн хөгжлийн сайд Гам Батнарыг огцруулах тухай яригдсан гэж хэвлэлүүд онцолж байгаа. За гэвч энэ мэдээллийг бүлгийн дарга Хаян Хэрван үгүйсгэсэн. Харин огцорно гэж нэр нь дурдагдаж байгаа хоёр сайд тайлбарлалоо. Тухайлбал боловсролын сайд өөрийг нь огцруулвал харамсах зүйлгүй гэлээ. Гэхдээ одоо тэгэл энэ улс төрөл хийцгэж хүмүүс яг энд ажиллаж байгаа талагдсан хүмүүс за тэгээд өөрсдийнхөө энэ салбарт одоо гүйцэтгүүлэх гэсэн санаа бодол нь гүйцэхгүй болохоор хүмүүс юу ч ярьж болно шүү дээ. Тэрэнд бол би огт эмзэглэхгүй байна. Харин нөгөө нэг тайлбар өгсөн сайт бол эрүүл мэндийн сайт Цогццэг. Улсын онцгой комиссын хуралдааны үеэр шадар сайт хүрлсөхөөс хатуухан зэмлэл хүртэж байгаа бичлэг нь олон нийтийн сүлжээнд зацгцсан. За салбартаа хариуцлагагүй хандсан гэж намдаа үнэлэгдэж байгаа эрүүл мэндийн сайт харин юу хэлв? Надад одоо нэг ч хүн тийм хэлэг өш тээ. Би өөрөө мэдээгүй. Тэгээ тэрэн дээр бол надад тийм ямар ч санал тавьсан ч юм уу бүлгийн хурал дээр хэмээл хэлсэн ч юм уу тийм юм ерөөсөө байгаагүй. Тэгээ таны ажлыг гүй яг зөвөр нэг харилцан ярилцах юмнууд байж лээ гэдэг л да. Тий. Тэгэхээр зэрэг тэрэн дээр бол би ерөөсөө мдэггүй л байсан. Манай садуур ажиллаа хийгээл явж л байгаа. Тий. Зөвөр яг би зөвөр харсан чинь за заавал эргэтэй хүмүүстэй эмэгтэй хүн байх хэрэгтэй юм баг та. Тэгж л харсан шүү дээ. Анхнаасаа дөрвөн сайдыг огцруулна гэж яригдаж байсан бол хоёр сайд болсон гэх мэдээлэл дахин цацагдж байгаа. За ингээдтэй Цойжлсүрэн Батсүр хоёрын асуудлыг орхиж Цогццэг Гам Батнарыг огцруулах тухай яриа үргэлжилсээр байгаа юм аа. Дангаараа засгийн газар байгуулчихад сайд нараа ажилуулж чадахгүй байгаа нь хэний буруулах бол. За эсвэл засгийн газраа сайд нараар дөрөөлж ганхуулах улс төржилт эрх баригч намд үүссэн байж болохыг үгүйсгэх аргагүй юм аа.